За Олимпийн гүүрэн дагуур явдаг автоцамыг шинчилэн барих ажлаас болж энэ орчмын замын ачаалал эрс нэмэгджээ. Тус замын барилгын ажил 1 сарын дараа дуусах юм байна. Шингүүрний хөдөлгөөний засварын ажилтай холбоотойгоор энэ хэсэгт 8 төр замыг 1.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийсэн. За гэтэл өнгөрсөн 6 сард 1 төр зам руу гол үерлэж урсгал чөлөөлөхийн тулд 3 жил ашиглаагүй замыг нураасан ч энэ зам ялтчгүй ойр орчмын хөдөлгөөнд чухал үүрэгтэй учраас дахин голын урсгалд нөлөөлөхгүй гүүртэй зам барихаар болсон байна. Өнөөдрийн байдлаар бол гүүрийн газар доорох одоо нэг 19-20 метрийн гүнд өрөмдмөр шансуурын ажил бол бүрэн дуу хийгдсэн. 8 байршил энэ ажлыг бол хийцэн одоо бэхжилтийн хугацаа бол хүлээгдэж байна. Энэ ажлын дараатаагаар гүүрийн тулгуур баг нь болоод дам нуурын ажлууд бол ерөнхийдөө дарааллын дагуу хийгдээд явна. Хоногийн хувьд бол гүйцэтгэл компани зугаас 75 хоногийн хугацаанд хийх график төлөвлөгөө гаргаж ирсэн байгаа. Мэдээж ажил бол тодорхой хугацаанд шахаж чадвал бид нар наан оруулах боломжтой гэж үзэж байгаа. За энэхүү замын ажлыг сар гаруй хугацаанд хийхээр төлөвлөсөн учраас энэ хугацаанд тухайн гүүрний зарим зорчих хөдөлгөөнд өөрчлөлт орсон байна. Тухайн Олимпийн гүүрний доогуурх зам засрын ажилтай холбогдуулан Олимпийн гүүрээс Хон Плаза руу ирэх урсгалын хөдөлгөөнийг Хон Плазагаар тойрох чиглэл болгон өөрчилснөөр жолоочдод автоцамын ачаалал үүсгэж хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж байна гэдэг мэдээллийг өгч байна. Гүүр болсон дээр шүү дээ. Энд чинь ингээ баран зүүн шийдэхгүй болоод энэ чинь ингээ төвжрөөд буцаад эргээд энд чинь нэл төвжрөл үүссэн шүү дээ. Тэгээ ингээл алийн болгоо ингээл төвжрөлтөө дунд ингээл машин улам ихсэл байдаг. Тэгэл төвжрөл нь ингээл ингээд байгаа бас хэцүү шүү дээ. Эдийн засгийн хувьд ч гэсэн цаг хугацааны хамгийн хэмжиж болшгүй зүйл чинь цаг хугацаа л байгаа шүү дээ. Бүхэмдэлтэй байлгүй яг бид нар чинь наадмын дараа өчнөө хоног л зүгээр байлээ шүү. Энд чинь бараг 6 сард ингэсэн баха. Тэгээ одоо энэ их бол удаан байна шүү. Хийж байгаа компанид байд юм уу, өөр дээгүүр нь шийдвэр төр төсөв мөнгөний гаргадаг асуудалтай байд юм уу, тэрийг бол мэдэхгүй. Энэ мишлэнгээр зам засрын ажил иргэдийн цаг хугацааг ихээхэн авж байгаа талаар жолооч нар хэлж байлаа. За шинээр барьж байгаа замын төсөв мөнгө шингүүрний төсөлд нэмэгдэж гүүрний бүтээн байгуулалтыг хийсэн бүгд найрамдах хятад ард улсын компани гүйцэтгэгч Монгол компани энэ хэсгийг хийхээр болсон байна.